За, ингээд нялх багад нь өсгөсөн ганц ачийгаа аав ээж рүү нь явуулах ёстой. Хүний хүүхэд овч багад нь өсгөнө гэдэг чинь айданаас дээр гарчхаар хог юм даа. Оо, магнаа их. Сайн байна уу та? Сайн байна уу? Сонин юу байна та? Тайван дөө, сайхан зусалж гин үү? Аа? Сайхан зусалж гин үү? Юу зусалж гин үү гэж? Юу гэдэг? Сайхан зусаж байна уу гэдэг нь шүү дээ. Би мэдэхгүй дандаа зусалж гин үү гэж яваад байгаа шүү дээ. Хүмүүс ч гэсэн урдаас хариулахаар зусалж जैन гэдэг ах шиг байдаг۔ Буруудуулаад идэв. Мөнхсайхан Улаанбаатар явах гэж байгаа гэсэн үү? Харин тийм ээ. Ямар гоё юм бэ? Хэн нь Улаанбаатар хотод очиж үзээд хэн энэ жалгандаа насыг вордсон бол доо. Нэг Улаанбаатар яваад үтчихээс ингэ дандаа л бодох юм. Хүний хүүхэд хөрөн бөөртэй гэж хэллээ. Өө, зайлуулаа. Тэгээд эмчилгээнд явж байгаа мó? Юу яриад байгаа? Бөөр нь хүрэнцсэн юм уу? Чи чинь ямар хаашаа юм бэ чи? Тэжээсэн бяруу тэрэг эвдэнэ гэж. Да энэ болж байна даа. Танай хэдэн бяруунууд яг ингэх гээд байсан. Ямар тэргийг чи эвдсэн? Чи юу яриад байгаа юм? Би чи зүүрлэж яриад байна шүү дээ. Үгүй зүүргүй яриач. Би ч гэсэн зүүрлэж ярьж чадна шүү дээ. За, нас дээр гарлаа. Та ингэж явж байхад мөсөн дээр мөнгө аяг болвол яана? Наадах чинь зуур үг биш. Оньсого. Юугаараа ялгаатай байна? Нэг нь таадаг, нэг нь зүүрэлдгээрээ. Аа. За, та би юу удааж те тэгэл өнкрөөд өгтөө. Та чи хөл гар чи эрүүл саруул байгаа дээр алхаж яваач. Өнкөрж явж яах гээд байгаа юм? Үгүй чи жам ёсоороо тэнгэр өөдөө явдгийн байгаа биз дээ. Ваа, энэ өвгөн бас далавчтай болчлоо гинэ энэ. Сайхан залах юм а та нээрээ. Гэж нэр ёстой нэг. Эт насны өгсөнд ингээд ганцаараа үлдэх нь байна шүү дээ. Яана, энэ өвгөн бас бөхс настай байх оо. Тэгээ таныг өгөхөд 70 настай бөхстэй өвгөн. <laughs> Сайхан авч байна өвөө нээрээ. Яста санаа сохорвол заяа сохор гэж чамайг л хэлэх байх. Хэзээ вэ? Юу вэ? Балтаа ахын санаа заяа хоёр сохорчоо юу? Чи би зүүрлэж яриад байна шүү дээ. Зүүргүй яриач эн чинь. Оо, мөнхөө маань ирлээ. За, сайн уу магнай. За, юу вэ? За, сайн санаа гаргаж яаж бай. За, чи намайг хот яваад өгөхөр эзгүүдийг өвөөгийн минь иргэд тойрч байгаарай да. Хаагуур нь. Юу гэнэ? Хаагуур нь. Салтаа гарна. Би багтах юм болов уу? Энэ ямар ядаргаатай юм. Ингэж яриад байгаа хүнтэй. За, юм бэлдсэн өвөө. За, өвөө нь гарч нэг хоньны магсах бэлдээ. За. За. Ястаа нэг тэмээ гэхээр ямаа гэж байгаа юм даа. За, болоорой өвгөн минь. Та өтөө түрүүнээс хэзээ ч ямаа тэмээний тухай яриагүй шүү. Ястаа илжигний чихэнд алтлахийс сэгсэрнэ, усхийс сэгсэрнэ. Тийм алтаан байна. Танай өвгнийг явуулахаар нэр авч өгөх юм аа. За одоо гişээ аваар митингэд хамаагүй тоглож байгаа чи. Хөөш. За, хот явлаа штэ. Гоё юм аа. Ээж аавтайгаа уулзсан гэхээр сэтгэл хөдлөөд байгаа юм. Гिचтэй жилийн дээр очир яваад доо. Тэр Улаанбаатар хотод чинь вагон гэдэг юм байдаг л байх даа. Үгүй чи нэг насаараа вагон ярьлаа. Нэг вагонд сууж үтчээл үхэх юмсан гэд дандаа л бодох юм. Нэг хямдхан мөрөөдөлтэй амьд шүү нэр. Тэр зах дээр нь ёстой юм болгон байдаг гэсэн тий. Тий гэсэн. Нохой битүү түрээ ногоон хурганы ястаас усан цугаараа байдаг гэсэн шүү дээ. Тэр хоёр нь яагаад байдаггүй юм бол? Би яаж мэдэх юм бэ? Хөш. А? Би болдгсон бол тэр Улаанбаатар хот руу очиод тэр захаар нь орж үзээд бүх гуц унраа солиод нэг ус дэлэнгээ засуулчаад энэ муу засаг дарга Цэвлийн үүдээр нэг охинд нь харагдтал явах юмсан гэж бодох юм. Хамт явах уу? Надад даанч мөнгө байхгүй. Зардлыг чи би гаргая. Нэр нү? Тандаа явчихад ирнэ. Чи нэр нь тогтоогүй үз? Би тэнд дудах юм биш хоёлээ. Хөш. Намайг нэр нь засаг дарга боож байна. Яасан? Сургуулийн захиргаа ч боож байна. За. Чи өнөөдөр хэдэн настай вэ? Би 12. Би 25. Тэгэхээр сургуулийн захиргаа чи үдээр нэг ангид гिचнэн жил байх гэж байна. Намайг нэр олон жил улирааж байна даа. Хэрвээ намайг 7 дугаар ангид орчих юм бол засаг дарга намайг сумын төвийн гачигаараа авна гэсэн шүү дээ. 6 дугаар ангид үү? Тий. За. Наа чи бол чам тохисон л ажил байл да. Биш, би тэгвэл явж юм маань бэлдэж. Тэг. Намайг нэр гот авч явах гэж байгаа тий. За юм Би явлаа өвгөн минь. За. Хаашаа явах нөхөө? Танд ямар хамаатай? Би нэрээ. За, миний хөө юм ин бэлтжлээ. За, ашгүй дээ. За. За, миний өвөө сайн бие явдаг шүү. За, өвөө. Хэдэн малаа эргүүлж гараа да. Өвөөний хатаа тэгэл өнгөрөөд өгөн шүү дээ. Би юу удаач дээ. Ойлгох нүү дээ. За. Тэр яг аав ээжийгээ нэг аав ээж шиг хүндлээд үүнд нь ороо сайхан байгаарай. За. Та сайн бие бодоорой мэдэв үү? За. Хүн явлаа. За, баяр. Баяртай. Баяртай. За. Сайн яваарай. За. Цагаан туяа амар сайхан тал байна. Аава, ээжээ, би та хоёроос гуйя. Одоо би хөдөөнөөс ирлээ. Та хоёр ийм байдалтай угтаж авах юм уу? Би яах вэ? Энэ ээжтэй хэлэлт, энэ ээж чинь муухай ажиллаад байгаа үстэй энэ чинь. Үгүй юу гэсэн үг юм бэ? Би худлаа байж чадахгүй заа юу? Чи салаа явчихаа үстэй. Үгүй яах вэ? Хүүг ирээд явтал нь салаагүй юм шиг байж ил та энэ чинь. Аава, ээжийн тэнэг аашийг уучлаач дээ. Тэгээ яг хаа уучлж болно л да. Энэ тэгээд энэ ээжигээ хараад өөрөө тэнэг зан гаргаад байна шүү дээ. Ээжээ, аав таны анхны хайр штэ. Больчихсон гээд байна. Ээжээ. За ирлээ. Ирсэн. Одоо хүүлээ бид ингээд гадны үш ингээ байж юм юу одоо яах вэ? Тэгээд халаад малаад нь хаанагаа илээд мартцоо. Баларсан юм а нэрээ. Хурдлаарай явтаа чи. Энийг өмсөөч. Я. Бушуулаач тэ ирээ тэврээч тэ. Үгүй чи тэврээд өгөөч. За. Миний мөн хүү чи ямар том болов дээ. Эви хүүгээ харсан чи ямар сайхан юм бэ энэ чи. Сайн байцгаана уу? Сайн. Энэ мах өвөө гэсэн. Оо аав нь миний хөө. За хөрх ямар сайн. Энэ дотор цагаан эдээ байгаа. Өө зайлын ээжийг оруулъя. За ээж хичээл хийсэн. За ингээд сайхан амьдраад ээж тэ. Вау! Яана! Аава ээжээ. Яасан бэ? Хүүгийн аманд юу байгаа юм бэ? Ой! Үгүй миний хүү чи тамхи татдаг болоо юу та? Харин тий. Ой! Ой! Аваач. Аваад ирээч яана? Яаж юм бэ чи миний хөө? За миний хөө ингэж болохгүй. Аав ээж дээр ирсэн хүүхэд чинь ингэж тамхи татаж болдгоо байхгүй да энэ чинь. Тэ миний хүү чи нэрээ ямар том болов вэ? Ханагаа аав юм уу хөө? Ханагаа даа. Нээлги ээжийн сайхан үр нь хаанагаа дээ. Аавын сайхан үр нь ханагаа даа. Миний хүү хаа байна юм чинь? Хаана байна? Нэ болго нэ болго дээр болго аавын хүн хаана? Өө энд байна. Та хоёр чи сохорчоо юу солиорчоо юу? За. Сайхан миний хүү чи. Өвөө сайн уу миний хүү? За. Өлсөөд байна. Өө тий. Оо хоол. Одоо хоол хийстэй. Хоол хийн. Аав ээж ингээл хамтдаа хоол хийсэн ч хамтдаа цай ч хамтдаа сайхан байгаа миний хүү. Тий. Ингээл яваад байгаа шүү. Яваад байгаа шүү. Явъя ханаа. Тий. Хүн чинь өөдлөхөөрөө нэгэндээ уусдаг гэдэг яг ингээд явж байгаа. Яг хэлээж өгөх. Оо ээж өөр ямар гоё юм бэ? За одоо ингээл гэр бүлээрээ нэг аз жаргалтай амьдарна даа. Хүүе мүдүүгээ ямар их санаав вэ? Жоохон байхад нь тэврээл, үнсэл, үнэрлэл ямар гоё үнэртэй байсан гэж юу. Ганц үнэрлэчихье да. Ёстой сайхан санагдсан байж тээ. Миний төвсөнд орчих. Тэгээд хоёлаа хотын гудамжаар зугаалъя. Ялчихнаа дэлгүй шээ. Яасын? Ээж аав хоёр яагаад салсан юм? <gasps> Яана мэдсэн юм уу? Юу мэдсэн юм уу? Мэдрэл муутай байгаа юу? Та юу хийж ирсэн? Оо чи яг байж лээсэн л та. Байж лээсэн гэж зав гарвал тэнэ завсар гарвал идээлээ. Зай гараад бааранд очиод байгаа яа. Хөө яана эгч нь баар маар мэдэхгүй. Үгүй баар мэдэхгүй би таны мэдэхгүй санаа юу? Хай нэг Facebook сөгөөдөр таны бааранд авсан далжигнасан зураг нь хөдлөөрөн байдаг. <laughs> Баар мэдсэн юм уу? Хүй мэрж яах гэдэг. Оцог гэж босоод хааш хийж. Хүүхэд болгон математик болохгүй. Ирээдүйд эцэг болно. Өнөө өгшөө сугамжаач гээсэн мэдэв. Энэ нэрээс даваа би байж шээ. Ална шүү. Сексичээд ажил төр гэж. Сургууль сая сур. За. Нэгдэх партийн хүүхэн. Яг гэдэг. Наад хүмүүс зүс юм өмсөн. Тэ мод. Үхсэний чи мод наа чи маад байна мэдэв. Ор за дөрөнд чи. За. Үгүй заач гэж миний. Ална шүү. Ороос. Бурхан нэ болох ээзэн болох юм байгаад даа миний хүү. За маань шүл үү миний хүү. Наа чи яаж хоолойд авд? Юу гэж байгаа юм? Та нар чи сад царайд яагаад байгаа юм? Өө хөөрхий. Мэдсэн юм уу? Юу мэдсэн юм гэж? Суу наана. Одоо сад царинж идэх цаг уу? А? Та нар байж байгаа царай зүсээ хар даа. Ээ чаавас гэж. Тэр аримтай хоёр нэг анги явсан. Ямар ариун? Их хурлын гишүүн. Нээрээ тийштэй манай анги штэ. Тэр хүн чинь төр түшээ явж та хар даа өөрийгөө бөшгөөгийн үлгэр дээр аламс бай. Та нарын баасан шиг бэлтгэж өө тэр уулын бухад халуун дарж хүнд гिचнээ зовж. Бид хоёр удахгүй өнхрөөд өгнө за юу? Аа? Юу нэ? Бид хоёрыг өнхрөөд өгөхөөр та нар ингэж дөрвөн тийш хараа сууж байгаа уу? За. Чи дөнгөж ирчээд чигээ загнаад тагсан. Загнахгүй. Эви аргагүй та хоёр минь одоо уулзалт айгүй удсан ингэж уйлахаас яадаг юм чи. Цаашаа орооч. Юугаа хийгээ гүлэн гүлэнгээ орж ирээд идэв юм чинь. Яваач цаашаа. Эцэс. Энэ аавас ч болж хамаг юм болж байгаа байхгүй. Болж ямар архиучаад агсан тавьж байгаа юм. Та өөрийгөө яаж үгүй бодоод үз дээ. Эрэгтэй хүнтэй ингэж харьцаад дэргэшин тогтох уу? Аа? Тийм биз дээ. Өөртөө жоохон анкет бай. Хүн өөртөө анкет авах хэн ч танд анхаарал явах ойлгож байна уу? Миний хүү чи яасан хэрсэн болсон юм? Амьдрал намайг ийм болгочлээ ээж. Эвидээ эви ингэж уйлалтгаас яадгийг та хоёр минь. Энэ ус уухгүй юу миний хөө? Ядаж ичээтэй ганц үнсүүлчээчтэй. Тэг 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 тэгээд үнсээч. Үнсүүлэгч ирсэн юм шүү. Ээж та өөртөө жоохон анкет байвал над өмсөн зүс үс толгойнхоо байж байгаагаар эмэгтэй хүн байж сенс мис байдаг юм ааши. Бага. Тэгээд над толгойтой үсээ сенстэйч. За. Үстэй байсан. It's right. За эви. Миний хүү чинь сайхан том эр болсон байж штэ. За тэгээд өвөө сайн уу миний хүү? Аль хүүгээ хараагүй ямар их одоо Уучлаарай хүн ховор гардаг эр нулимсаа жаган гаргачлаа. За зүгээрээ зүгээр. Sit down please. За. За. Хоёулаа нэг эр улсуу шиг таван үг сольчих уу? Юу? Эр улсуу шиг таван үг сольчих уу? За тгий миний хүү чи яасан хөөрхөн юм бэ? За. Яагаад сал сарниж юу болоод байгаа вэ? Үгүй сал сарнисан юм байхгүй шүү дээ. Энд чинь зүгээр яг айл гэрийн хооронд нэг явган та гიშгсэн мөрөө эргээд нэг хар даа. Би юу? Энийг биш ээ, өөрийнхөө өнгөрсөн амьдрал гэж байна. Аа за. Та энэ амьдралыг зохицоох гэж яаж их мэрийсэн? Та энэ гэрийн тулгуур багана. Та хазайвал бид нар дагаад хазайна ойлгож байна уу? Ойлгож байна. Нөхөр минь суу би юм ярьж байна. За. Миний хүү харин цод цод хийгээд яасан хөөрхөн ярьдаг болов энэ чинь. Ер нь бол хайрлна гэдэг бол хайрласан хүнийхээ амьдралаар амьдрахын нэр шүү. Аа? Юу аа гэж би юм ярьж дугаас сонс. Хүүхэд болгон математикч болохгүй. Ирээдүйд эцэг болно. Өнөө хөшөө сухамдис хийсэн мэдэв. Сухамлес гэж хэм билээ? Би яаж мэдгээд байгаа вэ? За. Аава. Өө. Хүүхнүүд алга шударга ярилцъя л та. За. Яг юу болохгүй байна, юу таарахгүй байна, секс таарахгүй байна. Юу яриад байгаа чи? А? Хүүхдийг чи бас ярих ярихгүй юм гэж байдгийг. Юу яриад байгаа чи? Зодохгүй юу? А? Хар дэлхтэй авч очиад орж ирэнгүүт нь зодох нь уу? Энэ яасан цоор цоор хийсэн үгтэй болчихоо юм чи чи. Ажта. Байна уу? Оо дарга уу? А би харин ингэсгээд одоо ажил руугаа очно. Энэ хүү маань харин хөдөөнөөс ирчээд Юун далигнаад байгаа зүгээр ярьж. Аа за манай хүү яриг гинэ. Байна уу? Аавын дарга уу? Өө аав хүү нөө. Ирчээд эцэгтэйгээ хоёр үг солиод сууж байна. Тэ. Энэ хүнд нэг амьдрах бололцоо өгмөөр байна хөө. Ажлаар дарамт шаллаа шүү дээ. Өөрөө чи их хурлын гишүүн гэсэн биз дээ. Нөхөр минь та нар дээрээ сууж болохгүй, бид нар доороо гүйж болохгүй нөө. Юу гэнэ? Ямар том хүүхдтэй юм бэ? Солиороод байна. Хой, юу яаж байгаа чи? Байна уу? Байна уу? Дарга! Дарга байна уу? Байна уу? Байна уу? Яаж байгаа чи? А? Яаж байгаа чи? Зодохгүй юу? Зодохгүй юу? Энэ яах гээд байгаа хүүхдээ чи? Аа, бидгийн салалт. Гүйж ийдгүн. Өстөө уйлаад байгаа. Байж байгаарай. Хаалга тайлах яриа дуусаагүй шүү. Юу вэ? Хайш явсан. Энэ ямар хайш юм бэ чи? Захаас ирлээ штэ. Манай эгчийн нөхөр шүү сална гэрээ. Тэрнээс Аваа. Оо. Энэ ах уулзъя. Оо за. Хинээс сална гэж вэ? За сайн байна уу миний өхөө? Салнаа. Юу яриад байна? Сайн байна уу миний өхөө? Сална. Юу салах яриад байгаа юм чи? Чамаас сална би. Чи яаж намайг зовоох гээд байгаа юм? Юу? Чи яаж намайг зовоох гээд байгаа юм? Энд юу болоод байна? Үгүй энэ харин нэг айл хүн орж ирчихээл. Сална. Юу гэнэ? Би чамаас сална. Юу яриад байгаа юм бэ чи? Тийм байхаа надтай их муухай ажиллаад байдаг гэсэн. За Жавхлан чи зүгээр намайг баг дээрэлхэх шүү. За юу та хоёр Юу яриад байгаа наа чинь? Би та хоёроос сална за. Юу яриад байгаа юм? Би сална. Үгүй чи юу яриад айл андуураад байгаа юм шүү. Ой. Байз энэ гэрт юу болоод байна? Сална. Аа. Та манай нөхөр шүү битгий сал гэж гуйгаарай. За миний хөө чи айл амьтан андуурсан юм шиг нь одоо яв за юу? За. Аа, үгүй. Би салахгүй. Үгүй би салахгүй. Ой, яагаад байгаа юм бэ чи чи? Би чамаас сална. Салахгүй. Сална. Аав ээж би яг үнэнээ хэлье. Энэ миний нөхөр. Юу? Үгүй би дөнгөж захаас ирсэн шүү дээ би. За сайн байна уу миний хөө? Сайн байна уу миний хөө? Ээ юу ярьж байгаа юм бэ чи? чи Монгол хүмүүс байна даа энэ чи аль суу ингэ миний хөө аль шүү. Аль юм бэ? Ингэж хамаагүй ярьж болдоггүй юм чинь. За энэ биш болоо явчлаа шүү. Бидний салаач штэ би гуйж ин Би сална. Салахгүй гуйж штэ. Би сална чамаас. Салахгүй миний хөө. Чамайг би салж сарниж За аль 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 юу яа? Сайн суу миний хөө ингэж болдоггүй за. Аав ээж би болооч штэ. Үгүй Би чамаас салахгүй. Чи хэн бэ? Баяр маа чамд ямар хамаатай? Яг ч мараад ирсэн. Би Мөнхсайханы анги чамд ямар хамаатай? За миний хөө тайвширцгаагаар миний хүүхдүүд. За маа миний хөө тайвшир. Би чи салаач штэ. Ингэж ярьж болдоггүй юм миний хөө. Та нар ч одоо юу салах тухай яриад байгаа юм бэ? Өөрөө хүүхдээ бадаач. Юу хүүхэд? Юу өөр хүүхэд? Миний хүүхэд хаа байна? Миний хүүхэд хаана байна? Үгүй чи ганцаараа орж ирээв дээ. Хүүхэдтэй орж ирсэн. Миний хөө хаана вэ? Хүй. Хүй. Хүүхэд чинь энд байгаа. Аа муу бацаан буцаад орчихсон уу? Үгүй чи чинь жирэмсэн юм уу? За болио би ер нь захаас ирсэн юм аа юм. Үгүй чи хэлэхгүй яаж байгаа юм бэ энэ чинь? Баяр багнаа. Гэдсэнд дэлгүүрээ бадаач. Юу болоод байгаа юм? Яаж байгаа юм бэ чи юу болж байна? Алиг хэлээч дээ чи хүүхэд чинь жирэмсэн болсон байна. Яа. Миний хөө тайвшраа. Яа. Хөөе. Чи зүгээр үү? Ингээд танай охин жирэмсэн юм уу? Би жирэмсэн юм уу? Юу яриад байгаа юм бэ? За аав Чи ч одоо хэлэхгүй яаж байгаа юм бэ? Ёстой уучлаарай би яг хэлэх гэж байсан. За яг үнэндээ бид хоёр 5 дугаар ангиас хойш үерхэж байгаа. Болоорой. Би За яах вэ тэр ямар хамаатай юм бэ чи? Би 6-ад ороогүй шүү дээ. За яах вэ? Тэр нь хамаагүй тэр хайр дурлал гэдэг чинь яах вэ? Байж. Би чиний анхны хайр чинь үсттэй. Боль! Засаг дарга цэвлийн охиныг яах гэж байгаа чи?. За тэр урд нь яах яахгүй миний хүү. Хөөе, чи надад өхөн угтлаа хамт амьдарнаа гэж амлаа биз дээ. Би зах дээр явж тийм яриа явж явах уу? Үгүй чи наадах. За тайвшир чи охиноо аваад. Аава ээжээ, би нэг юм хэлье. Хэрвээ энэ надаас салвал одоо би яваад амиа хорлоод үхлээ. Болохгүй, миний хүү, болохгүй. Ингэж Би миний охин ингэж болдоггүй. Одоо яг ажил явдлын юм бэлтгэв үү? Болохгүй, миний хүү. Алив ийшээ суу. Алив би чамтай юм ярья. Та хоёр ч мөр хар багаасаа үерхэж нөхөрлөж эхэлсэн юм байна шүү дээ. Би дөнгөж 5 дугаар анги шүү дээ би. За яах вэ? Яах вэ? 5 дугаар ангиас үерхээ шохоорох жоо тэгээд болно, ах нь ч гэсэн энэ хүнтэй чинь бүр 6 7-оос л ингэж би эвэндээ сэтгэлтэй бол. Аха, та буруу ойлгоод байна. Би захаас ирсэн. Над ямар ч хамаагүй. Үгүй, тэгээд сал захаас ирсэн чинь хамаагүй. Сал сарниж болохгүй. Та хоёр салнаа гэдэг чинь үр хүүхэд өнчирнө гэсэн үг. Танай охин нээрэн жирэмсэн юм уу? Юу гэсэн үг юм чи? Үгүй, жирэмсэн л юм шиг байна даа. Энэ чинь болохгүй, миний хүү. Ойлгож байна уу? Би чамд амьдралын сайн сайхныг ярьж өгье. Айл гэр гэдэг чинь хоёр биендээ итгэл сэтгэлтэй байж. Захаас ирсэн шүү дээ. За яах вэ, миний хүү, намайг аа ингээд уун гээ сонсч. Хайртай хосууд чинь бие биенийхээ үгийг сонсох ёстой. Цугтайн инээж цуварж уурлах ёстой юм байдаг байхгүй да, ойлгож байна уу? Аха. Та ингэж вагонд сууж үзсэн үү? Аха, сууж исэн. Тэгээд биш дээ, миний хөө. Амьдрал гэдэг чинь их сайхан. Анхандаа бие биенээ хараад дурлна, нэг гэрт орно, үр хүүхэдтэй болно. Амьдрал ямар сайхан гэж, миний хөө. Вагоны билет нь ямар үнэтэй байдгийг? Үгүй яах вэ? Хатуу зөөлнөөсөө шалтгаалаад янз янз үгтэй байгаа л да. Үгүй, чи ингэхэд миний яриаг ойлгож гин үү? Юу ч ойлгохгүй. Яаж ойлгохыг захаас орж ирээд ийм сонсоо сууж байгаа юм чи. За. Та ч яг ойлгомтой гэрте байсан юм чи. За яг би чамд сайн тайлбарлаж өгье. Би вогооноор тайлбарлаж өгье. За юу? Вогооноор уу? Тий. За тэгээд вогоон гэдэг чинь вогооны толгой чинь ардаа олон сайхан чиргүүл ачиж явдгийн. Тэгээ нэг ёсондоо юу вэ гэхээр тэр вогооны толгой чинь эр хүн чи би гэсэн үг. Ардаа эхнэр хүүхэд дараагийн хүүхдээ ингээд амьдралын төлөө ингээд чирээ явдаг ёстой юм байхгүй да. Та вогооны жолооч байсан юм уу? Үгүй, би чамтай зүгээр вогооноор л ярьж байна л да. Ойлгож байна уу? Ер нь амьдрал гэдэг чинь сайхан штэ, миний хүү. Ах нь ч гэсэн эхнэртэйгээ хар багасаа л үерхэж нөхөрлөж нэг гэрт л орсон. Үгүй яг айл гэрт нэг санамсаргүй явган хэрүүлээс болж бие биенээ гомдоох юм байдаг л юм л да. Би хандаа ямар их хайртай гэж санана. Тэр минь байхгүй бол миний амьдрал юу болох билээ? Тийм ээ? Эр хүний Ард вагоны чиргүүл чинь зогсож байна. Юу үсээ сэнссэн. Хүүхдүүдээ бодооч. Чи одоо яаж байгаа юм бэ чи? Хэнээс нь салахыг тодорхой хэлэхгүй. Гिचнээ хүнээс хүнийг салгачтай бэ чи одоо. Ээж аав. Энэ хүн гэрлээ гэж ямар ч хамаагүй. Манай ангийн хүүхэд, манай найз. Хөө тэгээд түрүүний нөгөө жирэмсэн мэрэмсэн Үгүй би дөнгөж захаас орж ирээ байгаа чи. Тэгээд ямар ч хор Үгүй, би салахгүй. Надаас битгий салаач дээ, зөвхөн би гуйж байна. Би чамд хайртай штэ, чамгүйгээр яаж амьдрах юм хинэ. Ингээд л байгаа юм да. Гэрлээ. Миний охин наашраа худлаа гэдгийг чи мэдчихсэн. Наашир миний охин. Мэдчихэд байгаа чи мэдрэлж өгч байна харин. Өө дүрдээ итгэхэд явж өглөөсэй. За хөөе. Хөөе. Гэхдээ чи сая аягүй сайн жүжиглэсэн шүү за. 5 дугаар ангийн хүүхд хошигруулах нөө дээ. Тэгээд дээрээс нь наад өмссөн хувцас чинь чамд ёстой гоё зогчээ. Энэ бол миний сонголт. Миний сонголт зах. За ингээд элэг бүтэн гэр бүлээрээ үлдлээ шүү дээ. Тэглээ. Тэгээд илдээ. Тантай ер нь хоёр үг сольт юм уу? За. Та надад тэр вагоныхоо чиргүүлийг өгчөөч. Энэ вогоны чиргүүлийг тэгж хамаагүй гэж болдгоо юм л да. Энэ чиргүүл чинь их үнэ цэнтэй юм байдгийг. Би уг нь сайн чирнэ штэ. 6 дугаар ангид орлоо гачаар. Сайн бодооч аа минь аа. Явлаа. Яв яв. Тохирсон юм ёсоор болов. Болсон. Баяртай. Манай гэрийнхаа. Ингэхэд эдний охин жирэмсэн юм болов уу? Би жирэмсэн юм. Ямар ч байсан сайн найзтай маа миний хөө. Юу яа нэг баяртай цай чанаж уух. За тийм Төвөгдөө. Тэгээ бүгдээрээ сайхан хоол Хүүн явлаа. Ирсэн ажлаа чамжуулчлаа. Хэдэн мал хэцүүж байгаа. Өвөөч гэсэн. Явлаа. За яв яв. Өө тэг тэг. Би явлаа шүү. Яваа яв яв. Явлаа штэ. Яв яв. Хончоод явъя л дээ. Та юу гэж байна миний хөө. Муу үгээ ирэнгүүт нь явуулах юм чи аль ийшээ суу. За алив. Ингээ халуун бүлээрээ цугларсан юм чинь бүгдээрээ сайхан хоол унд хийж идээд Алив тгий сууч алив би явъя. Ой санаа. Өвөө рүү явбал яасан юм? Тэгээ л дээ чи тгий бүгдээр явъя. Сайхан санаа. Ээж хоёр сайхан амарч. Эгчтэй нэг хэдэн баяр шимгээд хэлээ. Явъя. Оо ханыгаа уучлаарай. Эр хүн байж ич жаахан түргэн ааш гаргачлаа. Яалаа гэж дээ. Энэ олон жил чамайг ойлголгүй явсан. Харин намайг уучлаарай. Би чамдаа хайртай. Би ч гэсэн. Баярлалаа Монголын хошуу урлагийн Mass Production байна. За та би юу удааж те тэгэл өнкрөөд өгтөө. Та чи хөл гар чи эрүүл саруул байгаа дээр алхаж яваач. Өнкөрж явж яах гээд байгаа юм? Үгүй чи жам ёсоороо тэнгэр өөдөө явдгийн байгаа биз. Ваа энэ үг нь бас далавчтай болчлоо гинэ энэ. Сайхан залах юм а та нээрээ. Гэж нэр ястаа нэг. Эт насны өгсөнд ингээд ганцаараа үлдэх нь байна шүү дээ. Яана энэ үг бас бөхс настай байх уу? Тэгээ таныг өгөхөд 70 настай бөхстэй үг. <laughs> Сайхан авч байна өө нээрээ. Яста санаа сохорвол заяа сохор гэж чамайг л хэлэх байх. Хэзээ вэ? Юу вэ? Балтаа ахын санаа заяа хоёр сохорчоо юу? Чи би зүйрлэж яриад байна шүү дээ. Зүйргүй яриач эн чинь. Оо мөнхөө маань ирлээ. За сайн уу багнаа. За юу вэ? За сайн санаа гаргаж яаж яваа. За чи намайг хот яваад өгөхөр эцгүүдийг өвөөгийн минь иргэд тойрч байгаарай да. Хаагуур нь. Юу гэнэ? Хаагуур нь. Салтаа гарна. Би багтах юм болов уу? Энэ ямар ядаргаатай юм. Ингэж яриад байгаа хүнтэй. За юм бэлдсэн өвөө. За өвөө нь гарч нэг хоньны магсаах бэлдээ. За. За. Ястаа нэг тэмээ гэхээр ямаа гэж байгаа юм да. За болоорой өвгөн минь. Та өтөө түрүүнээс хэзээ ч ямаа тэмээний тухай яриагүй шүү. Ястаа илжигний чихэнд атал хийсэн сэгсрэн ус хийсэн сэгсрэн. Тийм алтаан байна. Танай өвгнийг явуулахаар нэр авч өгөх юм аа. За одоо гүшээ аваар битгий ингэж хамаагүй тоглож байгаа чи. Хөөш. За хот явлаа штэ. Гоё юм аа. Ээж аавтайгаа уулзсан гэхээр сэтгэл хөдлөөд байгаа юм. Гिचтэй жилийн дараа очир яваад доо. Тэр Улаанбаатар хотод чинь вагон гэдэг юм байдаг л байх даа. Үгүй чи нэг насаараа вагон ярьлаа. Нэг вагонд сууж үтчээл үхэх юмсан гэд дандаа л бодох юм. Нэг хямдхан мөрөөдөлтэй амьтан шүү нэр. Тэр зах дээр нь ёстой юм болгон байдаг гэсэн тий. Тий гэсэн. Нохой битүү түрээ ногоон хурганы ястаас усан цугаараа байдаг гэсэн шүү дээ. Тэр хоёр нь яагаад байдаггүй юм бол? Би яаж мэдэх юм бэ? Хөш. А? Би болдгсон бол тэр Улаанбаатар хот руу очиод тэр захаар нь орж үзээд. Бүх гуц унраа солиод нэг үс тэлэнгээ засуулчаад энэ муу засаг дарга Цэвлийн үүг дээр нэг охинд нь харагдтал явах юмсан гэж бодох юм. Хамт явах уу? Надад даанч мөнгө байхгүй. Зардлыг чи би гаргая. Нэр нү хандаа явчихад ирнэ. Чи нэр тогтоогүй үз? Би тэнд удах юм биш хоёлээ. Биш. Намайг нэр нь засаг дарга боож байна. Яасан? Сургуулийн захиргаа ч боож байна. За. Чи өнөөдөр хэдэн настай вэ? Би 12. Би 25. Тэгэхээр сургуулийн захиргаа чи битэрэг нэг ангид гिचнэн жил байж байна. Намайг нэр олон жил улайрааж байна даа. Хэрвээ намайг 7 дугаар ангид орчих юм бол Басандаа юу вэ гэхээр тэр вагоны толгой чинь эр хүн чи би гэсэн үг. Ардаа эхнэр хүүхэд дараагийн хүүхдээ ингээд амьдралын төлөө ингээд чирээ явдаг ёстой юм байхгүй да. Та вагоны жолооч байсан юм уу? Үгүй, би чамтай зүгээр вагоноор л ярьж байна л даа. Ойлгож байна уу? Ер нь амьдрал гэдэг чинь сайхан штэ миний хүү. Ах нь ч гэсэн эхнэртэйгээ хар багасаа л үерхэж нөхөрлөж нэг гэртэл орсон. Үгүй яг хаа айл гэрт нэг санамсаргүй явган хэрүүлээс болж би бинээ гомдоох юм байдаг л юм л даа. Би хандаа ямар их хайртай гэж санана. Тэр минь байхгүй бол миний амьдрал юу болох билээ? Тийм ээ? Эр хүний ард вагоны чиргүүл чинь зогсож байна. Юу үсээ сэнссэн. Хүүхдүүдээ бодооч ээ. Чи одоо яаж байгаа юм бэ чи? Хэнээс нь салахыг тодорхой мэдэхгүй. Гिचнээ хүнээс хүнийг салгachтай юм бэ чи одоо. Ээж аав. Энэ хүн гэрлээ гэж ямар ч хамаагүй. Манай ангийн хүүхэд, манай найз байгаа. Үгүй тэгээд түрүүний нөгөө жирэмсэн мэрэмсэн. Үгүй би дөнгөж захаас орж ирээ байгаа чи. Тэгээд ямар ч хор Үгүй, би салахгүй. Надаас битгий салаач тэ, зөвхөн би гуйж байна. Би чамд хайртай штэ, чамгүйгээр яаж амьдрах юм хинэ. Ингээд л байгаа юм даа. Гэрлээ. Миний охин наашраа худлаа гэдгийг чи мэдцээ. Наашир миний охин. Мэдчихэд байгаа чи мэдрэлж өгч байна харин. Йоо. Дүрдээ итгэхэд явж өглөөсэй. За хөөе. Хөөе. Гэхдээ чи сая аягүй сайн жүжиглэсэн шүү за. 5 дугаар ангийн хүүхд хошигруулах нөө дээ. Тэгээд дээрэс нь наад өмссөн хувцас чинь чамд ёстой гоё зогчээ. Энэ бол миний сонголт. Миний сонголт зах. За ингээд элэг бүтэн гэр бүлээрээ үлдлээ шүү дээ. Тэглээ. Ингээд илдээ. Тантай ер нь хоёр үг сольж тийм үү? За. Та надад тэр вагоныхоо чиргүүлийг өгчөөч. <laughs> Энэ вагоны чиргүүлийг тэгж хамаагүй гэж болдгоо юм л даа. Энэ чиргүүл чинь Хүний хүүхэд авч багад нь өсгөнө гэдэг чинь хайдаа нас дээр гарчхаар гог юм даа. Оо магнай хөө. Сайн байна уу та? Сайн байна уу? Сонин юу байна та? Тайван дөө, сайхан зусалж гин үү? Аа? Сайхан зусалж гин үү? Юу зусалж гин үү гэж? Юу гэдэг? Сайхан зусаж байна уу гэдэг нь шүү дээ. Би мэдэхгүй дандаа зусалж гин үү гэж яваад байгаа шүү дээ. Хүмүүс ч гэсэн урдаас хариулахаар зусалж जैन гэдээ ах шиг байдийн۔ Буруудуулаад идэв. Мөнхсайхан Улаанбаатар явах гэж байгаа гэсэн үү? Харин тийм ээ. Ямар гоё юм бэ? Хэн нь Улаанбаатар хотод очиж үзээд хэн нь энэ жалгандаа насыг бордсон бол доо. Нэг Улаанбаатар яваад үтчихээс ингэ дандаа л бодох юм. Хүний хүүхэд хөрөн бөөртэй гэж юм дээ. Өө зайлуулаа. Тэгээд эмчилгээнд явж байгаа мó? Юу яриад байгаа юм? Бөөр нь хүрэнцсэн юм уу? Чи чинь ямар хаашаа юм бэ чи? Тэжээсэн бяруу тэрэг эвдэнэ гэж. Да энэ болж байна даа. Танай хэдэн бяруунууд яг ингэх гээд байсан. Ямар тэргийг чи эвдсэн? Чи юу яриад байгаа юм? Би чи зүүрлэж яриад байна шүү дээ. Үгүй зүүргүй яриач. Би ч гэсэн зүүрлэж ярьж чадна шүү дээ. За нас дээр гарлаа. Та ингэж явж байхад мөсөн дээр мөнгө аяга болвол яана? <laughs> Наадах чинь зуур үг биш. Оньсого. Юугаараа ялгаатай байна? Нэг нь таадаг, нэг нь зүүрэлдгээрээ. Аа. За та би юу удааж те тэгэл өнкрөөд өгтөө. Та чи хөл гар чи эрүүл саруул байгаа дээр алхаж яваач. Өнкөрч явж яах гээд байгаа юм? Үгүй чи жам ёсоороо тэнгэр өөдөө явдгийн байгаа биз. Ваа, энэ үг нь бас далавчтай болчлоо гинэ энэ. Сайхан залах юм а та нээрээ. Гэж нэр ёстой нэг. Эт насны өгсөнд ингээд ганцаараа үлдэх нь байна шүү дээ. Яана энэ үг бас бөхс настай байх уу? Тэгээ таныг өгөхөд 70 настай бөхстэй үг. Сайхан авч байна өө нээрээ. Яста санаа сохорвол заяа сохор гэж чамайг л хэлэх байх. Хэзээ вэ? Юу вэ? Балтаа ахын санаа заяа хоёр сохорчоо юу? Чи би зүйрлэж яриад байна шүү дээ. Зүйргүй яриач энэ чинь. Оо, мөнгө маань ирлээ. За сайн уу багнаа. За юу вэ? За сайн санаа гаргаж ээж яваа. За чи намайг хот яваад өгөхөр эцгүүдийг өвөөгийн минь иргэд тойрч байгаарай да. Хаагуур нь. Юу гэнэ? Хаагуур нь. Салтаа гарна. Би багтах юм болов уу? Энэ ямар ядаргаатай юм. Ингэж яриад байгаа хүнтэй. За юм бэлдсэн. Үгүй заач гэж миний Ална шүү. Ороос! Ээ бурхан нэ бурхан ээзэн бурхан юм байгаа даа миний хүч. За маань шүл үү миний хүү. Наа чи яаж хоолойд авд? Юу гэж байгаа юм? Та нар чи сад сарнаад яагаад байгаа юм бэ? Өө хөөрхий. Мэдсэн юм уу? Юу мэдсэн юм гэж? Суу наана. Одоо сад сарниж идэх цаг уу? А? Та байж байгаа царай зүсээ хар даа. Ээ чаавас гэж. Тэр ариунтай хоёр нэг анги гэвсэн. Ямар ариун? Их хурлын гишүүн. Нээрээ тийштэй манай анги штэ. Тэр хүн чинь төр төшөө явж байна. Та хар даа өөрийгөө бөшгөөгийн үлгэр дээр аламс бай. Та нарын баасан шиг бэлтгэж өө тэр уулын бухар халуун дарж хүйтэнд гिचнээ зовж. Бид хоёр удахгүй өнкрөөд өгнө за юу. Аа? Юу нэ? Бид хоёрыг өнкрөөд өгөхөөр та нар ингэж дөрөв тийш араас сууж байгаа уу? За. Чи дөнгөж ирчээд чигээл загнаад багсаа. Зэгнэгүй. Эви аргагүй та хоёр минь өстө уулзалтайгүй удсан ингэж уйлахаас яадаг юм чи. Цаашаа орооч. Юугаа хийгээ гүлэн гүлэнгээ орж ирээд идэв юм чинь. Яваач цаашаа. Эцэс. Энэ аавас ч болж хамаг юм болж байгаа байхгүй. Болж ямар архи уучаад агсан тавьж байгаа юм. Та өөрийгөө яаж үгүй бодоод үз дээ. Эрэгтэй хүнтэй ингэж харьцахад дэргэшин тогтох уу? Аа? Тийм биз дээ. Өөртөө жоохон анкет тавь. Хүн өөртөө анкет тавиад хэн ч танд анхаарлаа голж гинүү. Миний хөө чи яасан хэрсэн болсон юм. Амьдрал намайг ийм болгочлээ ээж. Ээ, эвийтэй эви ингэж уйлалтгаас яадгийг та хоёр минь. Энэ ус уухгүй юу миний хөө? Ядаж ичээтэй ганц үнсүүлчээчтэй. Тэг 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 тэг. Тэг тэг тэгээд үнсээч. Үнсүүлэх ирсэн юм шүү. Ээж та өөртөө жоохон анкет байвал над өмсөн зүс үс толгойнхоо байж байгаагаар эмэгтэй хүн байж сенс мис байдаг юм ааши. Бага. Тэгээд над толгойтой үсээ сенстэйч. За. Өвөн гарч нэг хоньны магсах бэлдээ заяа. За. Ёстой нэг тэмээ гэхээр ямаа гэж байгаа юм даа. За болоорой өвгөн минь. Та өтөө түрүүнээс хэзээ ч ямаа тэмээний тухай яриагүй шүү. Ёстой илжигний чихэнд атал хийсэн сэгсрэн ус хийсэн сэгсрэн. Тийм алтаан байна. Танай өвгөнийг явуулахаар нээрээ авч өгөх юм аа. За одоо гişээ аваар битгий ингэж хамаагүй тоглож байгаа чи. Хөөш. За хот явлаа штэ. Гоё юм аа. Ээж аавтайгаа уулзсан гэхээр сэтгэл хөдлөөд байгаа. Гिचтэй жилийн дараа очир гэ боддоо. Тэр Улаанбаатар хотод чинь вагон гэдэг юм байдаг л байх даа. Үгүй чи нэг насаараа вагон ярьлаа. Нэг вагонд сууж үдчээл үхэх юмсан гэд дандаа л бодох юм. Нэг хямдхан мөрөөдөлтэй амьд шээ нэр. Тэр зах дээр нь ёстой юм болгон байдаг гэсэн тий. Тий гэсэн. Нохой битүү түрээ ногоон хурганы ястаас усан цугаараа байдаг гэсэн шүү дээ. Тэр хоёр нь яагаад байдаггүй юм бол? Би яаж мэдэх юм бэ? Хөөш. А? Би болдогсон бол тэр Улаанбаатар хот руу очиод тэр захаар нь орж үзээд бүх гуц унраа солиод нэг өрт элэнгээ засуулчаад энэ муу засаг дарга Цэвлийн үүг дээр нэг охинд нь харагдтал явах юмсан гэж бодох юм. Хамт явах уу? Надад даанч мөнгө байхгүй. Зардлыг чи би гаргая. Нэр нү? Хандаа явчихад ирнэ. Чи нээрээ тогтоогүй үз? Би тэнд дудах юм биш хоёлээ. Хөш. Намайг нээрээ засаг дарга боож байна. Яасан? Сургуулийн захиргаа ч боож байна. За. Чи өнөөдөр хэдэн настай вэ? Би 12. Би 25. Тэгэхээр сургуулийн захиргаа чи үдээр нэг ангид гिचнэн жил байж байна. Намайг нээрээ олон жил улираж байна даа. Хэрвээ намайг 7 дугаар ангид орчих юм бол засаг дарга намайг сумын төвийн гачигтнаар авна гэсэн шүү дээ. 6 дугаар ангид үү? Тий. За. Наа чи бол чам тохисон л ажил байл да. Биш би тэгвэл явж юм маань бэлдэж. Тэг. Намайг нээрээ гот авч явах гэж байгаа тий. За юм Би явлаа өвгөн минь. За хаашаа явах нөхөө? Танд ямар хамаатай? Энэ нээрээ. За миний хөө юм энэ бэлтжлээ. За ашгүй дээ. За. За миний өвөө сайн би явдаг шүү. За өвөө. Хэдэн малаа эргүүлж гараа да. Өвөө нь яхтай тэгэл өнгөрөөд өгөн шүү дээ. Би юу даач дээ. Уйлах нү дээ. За. Тэр яг аав ээжийгээ нэг аав ээж шиг хүндлээд үгэнд нь ороо сайхан байгаарай. За. Та сайн бие бодоорой мэдэв үү? За. Хүн явлаа. За баяр. Баяртай. Баяртай. За. Сайн яваарай. За. Цагаан туяа амар сайхан тал байна. Усны шагай амутраны шарга байна. Сансан зорьсон хэрэг. Аава, ээжээ. Би та хоёроос гуйя. Одоо би хөдөөнөөс ирлээ. Та хоёр ийм байдалтай угтаж авах юм уу? Би яах вэ? Энэ ээжтэй хэлэлт энэ ээж чинь муухай ажиллаад байгаа үстэй энэ чинь. Үгүй юу гэсэн үг юм? Миний төвсөнд орчих. Тэгээд хоёлаа хотын гудамжаар зугаалъя. Ялчихнаа дэлгүй иш суу. Яаси? Ээж аав хоёр яагаад салсан юм? <gasps> Яана мэдсэн юм уу? Юу мэдсэн юм уу? Мэдрэл муутай байгаа юу? Та юу хийж ирсэн? Өө чи яг байж лээсэн л та. Байж лээсэн гэж зав гарвал танай завсар гарвал идээлээ. Зай гарвал бааранд очиод байгаа яа. Хөө яана эгч нь бар мар мэдэхгүй. Үгүй бар мэдэхгүй би таны мэдэхгүй санаа юу? Хай нэг Facebook зөгөө таны бааранд авсан далжигнасан зураг нь өрн байдаг. <laughs> Бар мэдсэн юм. Хүй мэрж яхад. Оцог гэж босоод хааш хийж. Хүүхэд болгон математик болохгүй. Ирээдүйд эцэг болно. Өнөө өгшөө сугамжаач гээсэн мэдэв. Энэ нэрээс та уулаа би байж шээ. Ална шүү. Сексичээд ажил төр гэж. Сургууль сая сур. За. Нэг л партийн үгэн. Яхах. Бос. Өрөөрөө. Наад өмсөн зүсээр юм үсэ. Тэ мод. Үгсний ч мод наа чи маад байна мэдэв. Ор цаад өрөнд очи. За. Үгүй заач гэж миний Ална шүү. Ороос. Ээ бурхан нэ болгон ээжэн бурхан юм байгаад даа миний хүч. За маань шүл үү миний хүү. Наа чи яаж хоолойд авд? Юу гэж байгаа юм? Та нар чи сал сарнаад яагаад байгаа юм бэ? Өө хөөрхий. Мэдсэн юм уу? Юу мэдсэн юм гэж? Суу наана. Одоо сад сарниж цаг уу? А? Та нар байж байгаа царай зүсээ харлаа. Ээ чаавас гэж. Тэр аримтай хоёр нэг анги явсан. Ямар ариун? Их хурлын гишүүн. Нээрээ тийштэй манай анги штэ. Тэр хүн чинь төр төшөө явж та хардаа өөрийгөө бөшгөөгийн үлгэр дээр аламс бай. Та нарын баасан шиг бэлтгэж өө тэр уулын бухад халуун дарж хүнд хичнээн домж. Бид хоёр удахгүй өнгөрөөд өгнө заа юу? Юу нэ? Бид хоёр өнгөрөөд өгөр та нар ингэж дөрөв тийш араас сууж байгаа уу? За. Чи дөнгөж ирчээд чиг. Тэгэл загнаад авсан. Загналгүй. Эви аргагүй та хоёр минь одоо уулзалт айгу уудсан ингэж уйлахаас яадаг юм чи. Цаашаа орооч. Юугаа хийгээ гүлэн гүлэнгээ орж ирээд идэв юм чинь. Яваач цаашаа. Эцэс. Энэ муу ааваас ч болж хамаг юм болж байгаа байхгүй. Болж ямар архи уучаад агсан тавьж байгаа юм. Та өөрийгөө яаж үгүй бодоод үз дээ. Эрэгтэй хүнтэй ингэж харьцахад дэргэшин тогтох уу? Аа?